Монгол Улсын Ерөнхий сайд Нямусрын учрал 2026 оны 7 дугаар сарын 8-ны лав гарагт 20 цаг 40 минутаас Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн Ерөнхий сайдаас асууя шууд ярилцлагын 2 дахь дугаарт оролцсноо. Үзэгч, сонсогч та бүхэн сонирхсан асуулт, засгийн газарт уламжлах санал шийдлээ иргэд олон нийттэй харилцах 11 11 төв болон E-Mongolia хуудсын тусгай зонхонд урьдчилан илэрхийлээрэй. Шууд нэвтрүүлгийн үеэр нийслэлийн 4 цэг явуулын студиэс иргэдийн асуултыг шууд дамжуулахаас гадна орон нутаг, хэдийн чандад амьдарч байгаа иргэд олон нийтийн асуултыг ч асуух болно. Мөн 70 12 70 5 70 12 84 67 дугаарын утсаар холбогдож Ерөнхий сайдаас асуух асуултаа тавьж болно. Иргэд та бүхэн шууд нэвтрүүлэгт идэвхтэй оролцохыг уриалж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз.